Их шиг ирэх сарын 24-өөс 26-ны өдрүүдэд Өврангай аймгийн Хар Хорон сумын Харгантын хөндөд ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлэх гэж байна. Ойг тэмдэглэн өнгөрүүлэх үндэсний хорог Улсын хурлын дэд дарга Гончиг дөрж халж байна. За харин засгийн газрын тогтоолын дагуу дэд ажлын хэсэг байгуулж даргаар нь Улсын хурлын гишүүн Батхүүг томилсон байна. Өврангай аймагт болох ойн арга хэмжээг дэд ажлын хэсэг хариуцсан зохион байгуулж үрдэн үйл явцыг үндэсний хороонд тайлгнах юм. Хар хорны харгантын хөндөд болох данших наадмын үндэсний бүхэн барилдаан ёслол хүндэтгэлийн болон урлаг соёлын арга хэмжээ хурдан морины уралдаан ойн арга хэмжээг нийтэд сурталчлах аюулгүй байдлыг хангах хүн эмнэлэг мал эмнэлгийн үйлчлэгээ зэрэг бүхэл ажлыг дэд ажлын хэсэг хариуцж зохион байгуулахаар болжээ. Энэ оны 7-р сарын 24, 25, 26-ны өдрүүдэд Өврангай аймгийн Хар хорын сумын харгантын хөндөд өндөргөгийн 380 жилийн ойн их данших наадмын зохион байгуулна. Их данших наадам 6 насны Монгол 6 насны морд, мөн Элизмор 3 нас, ингээ нийтээ 9 насны морд уралдаж тэнд урлагийн томоохон арга хэмжээ, ёс сүнтгэлийн томоохон арга хэмжээ, шашин үйлийн томоохон арга хэмжээнд зохион байгуулахаар бид нар төлөвлөж байгаа. Энэ жил Өврангай аймгийн нутагт дундаа хар хорын бол зунслаг их сайхан байгаа. Уяачт маань нэлээд очсон тэнд бас морь ойж байгаа. Тэгэд энэ бол Монголын ард түмний бас их том юм одоо баяр болно гэж ингэж бид ойлгож засгийн газрын зүгээс анхаарч бид бол нэлээд их ажлыг бол урьдчилсан бэлтгэл ажлуудыг хангаад байгаа. Тэр энэ одоо баяр наадмын үйл ажиллагаанд бас монголчууд маань өргөнөөр ичиж оролцоосай гэж ингэж бодож байна. Өндөр гэгээний 380 жилийн яваг тэмдэглэн өнгөрүүлэх үндэсний хороо бичиг занг төрийн бас байгууллагатай хамтран их эзэн Чингис хааны алтан ураг анх дугаар богдын үүх төвхийг шингээсэн үзэсгэлэнт нутаг түүхийн дурсгалт бүтээлүүдийг сурталчлах зорилготой аяллалыг зохион байгуулсан юм. Энэ аялал өндөр гэгээн занудрын төрсэн газар Өврангай аймгийн ёсон зүйл сумын нутаг дахь Манд толгой хужир сумын нутаг дахь Шанхи хэд Батүлзий сумын нутаг дахь Төвхөн хэд Хар Орон сумын Хар Орон музей Эрдэнэ зүг хэд Бүр сумын нутаг Ширээ цагаан нуур гэсэн маршрутаар үргэлжилсэн юм а. Дараагийн тэ бүгд найрамдах солон